За N3-ын тоо юу гэдэг дүрэн байгаа. За энэ дүрэн маань ч гэсэн ялгаагүй ам дээр ам дам одоо нэг хүнээс сонсоод тэрийг дамжуулж ярихыг ерөнхийдөө бол хэлдэг. Дам яриа, sorry. Дэм буюу дам яриа шүү. За энэ болохоор бусдаас юугаар ялгаатай юм бэ гэвэл айгүй тийм катай кодоба буюу янз бүрийн үлгэр домог одоо ньюс шинбүн өдөртөр айгүй хэрэглэгддэг ийм ялгаатай бас айгүй хэрэглэдэг бас одоо репорт энэ төр их сургуулийн дээр бичиххэд бас хэрэглэдэг шүү. За хэдүүлээ Японоор энийг юу гэж тайлбарлаж байгаа харъя. За дасо дэс буюу гэж дуулсан гэдэг юм байна тий. Раши дэс буюу одоо гэж байгаа гэдэг яг л бусдаа адилхан тий. Босоо 43 дөрөвдүгээр дүүтэй адилхан. Юугаар ялгаатай юм бэ гэвэл катай каки котоба буюу бичгийн хэл гэж байгаа. Бичгийн. За ничижио кайва дэ цукаванай буюу өдөр тутмын ярианд бол хэрэглэхгүй. Өдөр тутмын ярианд хэрэглэхгүй. Гэхдээ ингээд утга нь юу юм бэ гэвэл сууда буюу раши гэж. За сэцүүзөку буюу катажийг харах юм бол доши, үйл үг, икейоши, и тэмдэг нэртэй нэмэх нь тойо тий. За дараагийнх нь болохоор накейоши буюу на тэмдэг нэр, мейши, да тойо гэж. За ямар үед энийг хэрэглэдэг гэсэн чинь тойо о цукате буюу тойо гэдэг дүрмийг одоо хэрэглээд хүний улс орон тий орон рикши түүх денсэцүү буюу домог ийцтай буюу ам дамцсан яриаг одоо хэлэхэд энэ дүрмийг ашигладаг гэж юм. Жишээ нь энэ рэйбүний хэдийг харъя л та. 学校の3階のトイレの右から3番目、花子さんがいるという。За энэ ам дамц яриа л юм л да тий. Гаккуно санкай гэдэг манай сургуулийн 3 давхрын тоирэно миги кара буюу сургуулийн 3 давхрын 0 өрөөний баханы тий. Миги кара буюу баруун талаасаа самбамме буюу баруун талаасаа миги кара самбамме гэдэг маань болохоор баруун талаасаа 3 дахьт нь ханако санга ирүү туюу сүнстэй гэж хэлж байгаа. Сүнстэй гэсэн. Гэт энэ болохоор ам дамц яриагаад ам дамц. За тэр үед ашиглахад энэ туюу гэдэг хэрэглэх нь. Тэгвэл рикши буюу одоо түүхтэр жисэн ашиглаад. Конотате моноwa буюу одоо энэ барилга нь сенненмайни татерарета тоё буюу 1000 жилийн өмнө баригдсан гэсэн гэдгээ баригдсан гэдгээ гэж тоё. За рэйбүний дахиад хэдүүлээд цаашаага харъя. Райнен ирэх жил Нихонд окина ивенто га ару тоё. Энийг одоо та нар ньюс дээр сонсч ингэж ойлгож, мэдэн дээр сонсч ингэж ойлгож. Тэгэхээр энийг орчуулах юм бол Райнен ирэх жил Нихонд Японд окина ивенто га буюу оки гэдэг маань болохоор том гэсэн үг шүү дээ. На ивенто гэхээр том арга хэмжээ ару тоё байгаа юм байна. Байгаа гэсэн гэж. За дараагийнх нь. Коно эга wa jitsu wa o moto ni shite iru toyu гэж тий. Тэгэхээр коно эга wa буюу энэ кинон jitsu wa o moto ni буюу бодит явдлаас сэтгвэлсэн жицува гэдэг нь болохоор жицу гэдэг маань болохоор ер нь бодит гэсэн үг шүү дээ тий. Ва гэдэг маань болохоор ерөнхийдөө яриа гэсэн үг шүү дээ. Гэхдээ энийг бүтнээр нь жицува гэж уншина. Тэгээд бодит явдал омотоны буюу тулгуурлаж сэтгвэлсэн гэж байгаа гэсэн. Энэ кинон бодит явдлаас сэтгвэлсэн гэсэн гэж хэлж байна. За энэ дээр бас фуцукей манайхаа фуцукей шүү зэ.
R бүцүүхий байгааз. Штэ ирүү бас бүцүүхий байна тийм. За дараагийнх нь карева кайшао ямета тою ханашида. буюу карева тэр кайшао ямета тою буюу ажлаасаа гарсан ажил каша гэдэг маань компани гэж хэлдэг ч гэсэн бас ажил гэж ярьдаг байхгүй. Каша уу ямета буюу ажлаасаа гарсан тою ханашида буюу гэдэг яриа байна. Тою буюу гэдэг яриа байна. Бас аль нь тою гэдэг ядаас ханашида гэж оруулж болох нэ.